Тэр ерөнхийлөгчөөс өргөн мэдүүлсэн энэ улс төрийн намын тухай хуулийн шинэчилсэн найруулгын төсөл нь бол бас энэ улс төрийн намтай холбоотой цогцолтыг илүү өргөн хүрээнд харж одоо зарчмын шинжтэй шинжилгээг оруулж ирснийг бол дэмжиж байгаамаа. Ер нь бол одоо энэ өргөн мэдүүлсэн байгаа одоо сонгуулийн тухай хуулийн төсөл мөн одоо одоо орж ирж байгаа энэ хуулийн төсөлд гендрийн тэгш байдлыг хангах зорилгоор энэ намын дотоод бүтцийн байгууллагад хийсэн одоо хүйсийн төлөөллийг зааж өгсөн нэр дэвшихэд ковот бас нэмсэн зэрэг нь бол эмэгтэйчүүдийг одоо урд өмнө бас дэмжиж байгаагүй шин дэвшилтэд заалтууд орсон гэж сайшаан дэмжиж байна. За ялангуяа энэ хуулийн төсөлд намд хоригдох үйл ажиллагааны 11.6-д сонгуульд нэр дэвших эрх олгохдоо намын гишүүн дэмжигчээс барьцаа дэнчин болон бусад аливаа хэлбэрээр мөнгө болон мөнгөн бус хөрөнгө үйлчлэгээ өгөхийг шаардах авах заалт оруулснаар бас эмэгтэйчүүдийн энэ нэр дэвших эрхийг илүү нээлттэй бодиттой заалт болгож байна гэж би харж байна. Тэгэхээр миний асуух асуулт бол энэ намд хоригдох үйл ажиллагааны энэ 10 дугаар зүйлийн хяналтыг ямар байгууллага хэрэгжүүлэх вэ? А төслийн 11.6-г зөрчвөл ноогдуулах торгуулийн хэмжээг хамт өргөн мэдүүлсэн зөрчлийн тухай хуульд нэмэлт оруулах төсөлд бол тусгсан байгаа. Тэгэхээр энэ харин энэ 10 дугаар зүйлийн заалтыг одоо хэн хянах вэ? Энэ дээр нэг хариулт авах гэсэн. Баярлалаа. За, содвоотоор хариулна. Тэгээ энэ намын үйл ажиллагаанд хориглох зүйлүүд гэдэг бид нар нэлээд тодорхой зааж өгсөн. Яг нь энэ бас л энэ 30 жил гарч ирж байгаа, ялангуяа сүүлийн 10 хэдэн жил гарч ирж байгаа зүйлүүд энэ үндсэн улсын аргаар төр эрхийг авах гэж оролдог, зэвсэглэх, сэрэгжих, сэрэгцэн бүтцтэй болох, хүчирхэллийн зорилгоо хүчирхэллийн замаар гүйцэтгүүлэх, үнд сугса, яс үндс, нас хүйс, арьсны өнгө нийгмийн гарлаар ялгуурлах гэдэг. Тэгээ энэ дотор бид нар нэг том оруулж байгаа зүйл бол тодорхой хуулийн этгээдүүдээс тодорхой иргэнээс этгээдүүдээс энэ хандиуд тусламж санхүүжилт шууд болон шууд тусаар авахыг шууд хориглож байгаа. Жишээ нь гадаадын иргэн, олон улсын байгууллагууд, гадны хөрөнгө оруулалттай компани, төрийн болон төрийнмчид компаниуд гээд маш олон заалтуудаар хандиу авахыг хязгаарлалч 34.6-аар 11.6 дээр сонгуульд нэр дэвшигч ирэх болохдоо намын гишүүн дэмжигчээс барьцаа дэнчин бусад аливаа хэлбэрээр мөнгөн болон мөнгөн бус хөрөнгө үйлчлэгээ өгөхийг шаардах авахыг намуудад хориглож байгаа. Энэ бол бас сүүлдээ цадгаа алдсан шүү дээ. Зарим намууд бол одоо сонгуульд нэр дэвшихийн тулд 100 сая төгрөгөөг тэгээд маш олон хүмүүсээс авчдаг. Дараа нь нэр дэвшиж чадахгүй мөртлөө тэрнээ мөнгө олж авч чаддгүй. Хувь хүний данс руу орчдаг. Гэхдээ энийг дагсан маш олон юмнууд болж ирсэн. Тийм учраас энэ бас л одоо манай парламент судалгаа нэг намаас л ирсэн санал шүү дээ. Тэгээ энийг одоо бид нар бол ингээд туслаа тусгаад ингээд яваад яасан. Ер нь бол бид нар энэ намуудын тэр тавьдаг энэ иргэдийн оролцоог хязгаарласан зүйлүүдийг бол аль болох намуудад нээлттэй чөлөөтэй болж их намд ороод өөрөө үзэл бодлоо илэрхийлдэг, сонгох юмд н оролцдог, намын нэрээр одоо намд үйл ажиллагаанд идэвхтэй оролцох, намын бүх шатны байгууллагуудад сонгогдох энэ боломжуудыг нээж өгөх ийм заалтуудыг нэлээ хийж наривчилж өгсөн. За, пүрэв учрыг хануулж ин гэшүүн. Алуван сайн хүүгийн Ганбаатар гэшүүн.